бид дангаараа олонх болох зорилго тавьж ажиллаж байгаа. 26 жил биднийг олонх болох саналыг Монголын ардам өгсөнгүй. Одоо нэг болгоод өгөөч. Бид дараагийнхаа 76 мянган айлыг орон сууцнд оруулмаар байна. Улсын төсөөс нэг төр гаргахгүйгээр. Бид 100 мянган малчнаа үйлдвэрлэгч болгомоор байна. Зээлийнх нь үүг бууруулж байна. А бид жинхэнэ экспорт хийдэг үйлдвэрлэгч болгомоор байна.